9-ыг дурсан үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах төслийг хүлээж авлаа. Өнөөдрийн энэ бэлэг дэмэлт цаавуудад зуны ихэнх сар цагаан морь сарын шинийн 3-ны бэлэг дэмэлт өдөр үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг өргөн барьж байна. Энэ өөрчлөлтийг 7 хэмжиж 1 огтлох зарчмаар улсын их хурл төрийн холбогдох бүх байгууллагуудаа хамтарч 2 жил гаруй хугацаанд хэлэлцэж, судалж, ярилцаж, мэтгэлцсээр өнөөдөр өргөн барьж байна. Энэ бол 2 жилч биш, үндсэндээ 20 жил яригдсан асуудал. 7 хэмжиж 1 огтлох зарчмаар энэ асуудалд хандсан гэдэг нь ард иргэдийнхаа санал бодлыг тандах судалгаа буюу томоохон фокус группийн судалгаа зөвлөдөх санал асуулга, 5.4 сая иргэд давхарсан санал иргэдээс хүлээж авсан улс орон даяар өргөнүүлсэн хилцүүлэг, олон арван эрдэм шинжилгээний хурал, үндсэн хууль судлаач эрдэмтдийн санал дүгнэлтийг авч хилцүүлсэн, Монгол улсын ерөнхийлөгч үндэсний аюулгүй байдлын зөвлөл, засгийн газар шүүхийн ерхий зөвлөлийн зэрэг байгууллагын 67 гишүүн гарын үсгийг зурцсан төслийг явуулж санал авсан. Энэ ажил ингээ 2 гаруй жилийн үргэлжилсэний эцэст бэлэн болсон энэ нөрөх хөдөлмөрийн үр дүн. Тэгээ энэ ажлын хэсэг тэнд сууж байгаа одоо ажлын дэд хэсэг, ажлын хэсэг, говья туулч, лундаа жанцсан гишүүн дараагаар ахлуулсан бүх ажлын хэсгийн гишүүдэд бас энэ хариуцлагатай нөрөх ажлыг хичээн зүтгэж хэрэгжүүлж ирсэн талархал илэрхийлж байна. Ер нь энэ асуудалд бид хувийн өчүүхэнч сонирхлоор, нам бүлгийн өчүүхэнч сонирхлоор хандж болохгүй. Энэ бол улс орноо иргэн төмнө гэсэн хоёргүй сэтгэлээр асуулт хандаж, үүрэг хариуцлага гүнээ ухамсарлаж, үндэсний зөвшөлтслийг эрхэм болгож, салбарын болон нам улс төрийн эрх ашигаас ангид байж, гагцхүү Монгол улс, Монголын ард түмний эрх ашиг, хөгжлийн ирээдүйг эрхэм болгож ажиллахыг, энэ хилцүүлэгт хандахыг эрхэм гишүүдээс хүсье. Монголын ард түмэн нам олон нийтийн төлөөлөл, үндсэн хууль тогтоогчид, судлаач эрдэмтдийнхээ санал дүгнэлт, үг зөвлөгөөг сайтар сонсож, нухастай судлан тусгаж ажиллах ёстой гэж үзэж байна. Энэ өөрчлөлтийг хийх санаа нэг өдөр бий болчаагүй. 20 хэдэн жилд яригдж ирсэн. Өөрчлөхийн тулд өөрчлөх санал бодолж агуулаагүй. Сүүлийн 20 гаруй жилд иргэд олон нийт, эрдэмтэд, судлаачид, улс төрийн намууд, төр нийгмийн зэтгүүлтүүд Монгол улсын үндсэн хуулийн зарим зохицуултыг боловсронгуулгаж өөрчлөх асуудлаар удаа дараа саналууд гаргасаар ирсэн. Улсын их хурл 4 удаа үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төслийг өргөн мэдүүлж байсан. Эдгээрийг үндслэн үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах ёстой эсэх асуудлаар олон төрлийн судалгаа хийсэн. Судалгааны дүн ирсэн саналуудаас үзвэл Монгол улсын иргэдийн дийлэнх олох нь үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулахыг дэмжиж байна. 1992 онд батлагдсан үндсэн хууль бол Монголын нийт ард түмний оюун санааны бүтээл, нийгмийн зөвшөөрлөлийн эрхэмдээд тунхаг бичиг болсон гэж үздэг. Энэ хуулийн ач холбогдол үндэс нь бол марх харахгүй, өргөн цар хүрээтэй. Өнгөрсөн 27 жилд үндсэн хууль маань үүргээ сайн гүйцэтгсэн. Гэхдээ өнөөдөр бид ордуулсан юмэг 7 өөрчлөлтийг засах гэж байна. Нийгмийн баялагын дэх шууралтыг, энэ байгалийн баялагтай эзэн болох асуудлыг тусгаж байна. Энэ засаглалын тэнцвэртэй байдлыг хангаж, гүйцэтгэх засаглалын доктортой байдал, хариуцлага, парламентын хариуцлага энийг нэмэгдүүлж байна. Эцсийн дүндээ энэ өөрчлөлтүүд нийгмийн зайлшгүй шаардлага. Энийг хувийн өчүүхэн ашиг сонирхлоор хандж огтхонч болохгүй гэдгийг онцгой анхааруулж байна. Ийм учраас үндсэн хуулийн өөрчлөлтийг ард нийтээр санал асуулгаар хилцүүлнэ. Энийг ард нийт маань дэмжинэ гэдэгт итгэж байна. Улс төрийн намууд, төрийн бус байгууллага, эвсэл холбоот нийт ард түмэндээ хилцүүлэгт өргөнөөр оролцож, санал бодлоо илэрхийлж, эвлэр зөвшөөрлийг эрхэм болгож энэ өөрчлөлтийг, энэ зэгцэрлийг, нийгмийн шаардлагыг, улс орны хөгжлийн өнөөгийн шаардлагыг хангаж ажиллахыг бас уриалж байна. Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төснийг хилцэн батлах эрхэм хүндтэй, өндөр хариуцлагатай Монгол улсын ирээдүйн, Монгол улсын хөгжлийн, Монгол ард түмний хувь заяа амьдрал ахуйтай холбогдсон чухал үүрэг гүйцэтгэх нэн чухал улсад тань амжилт хүсье. За одоо дараагийн асуудал.